Одоо гонц нь болохоор үр дүнг хэрэглэдэг одоо үртэй хувьч гэсэн хэм байдаг. Тэрүүрээ яугаар үйл төрлийн одоо бидний хийж байгаа тэгээ улаан хогийн цэг болон одоо нөгөө хөрөлмө оршин маш муу үүс нөлөө үзүүлж байгаа. Тэгээд хүнсний сав бодлоо баатал бодол нэхмлийн ухаан дээр өргөн хэрэглэдэг одоо гонц төлөв PhD бүү одоо сонгож аваад тэр PhD гонцыг одоо энэ одоо ярих цаг пирамидыг одоо ашиглаж дахин боловсруулах түүнээс ялцлах ялгуулах хийг одоо багасгах тийм юу сэдв байгаа өгүүлэл байгаа. За энэ PhD-ийн ярихын тулд ихэд ургалын бүтэнийг задлах гэж буюу доктринатрийн тухай хэрэгтэй. Одоо ургалын бодооны витагенийн Эрис синтерофилик кутаниус нь 65 градусаас 70 градусын хооронд гэж урлагийн температур пегидролизиг тухай үед ингээд өндөр температур халаасан гэдэг ингэ задлаж исэн. Тиймээс нь pH LCM одоо энэ ферментиг хийсэн байгаа. За. Одоо бас зөвшөөрөл тухай хэрэгтэй. Одоо метагенаны одоо агуулгыг ашиглаад бордоны бичиг бидний бүлгүүдээс протеин эстер гидролизик гэдэг одоо тусгаарныг одоо энд өгүүлэлтээр үүсгэн байгаа. Тэгэхээр судалгаа болохоор Германы Хивцик дэх өөр өөр бордоны тав байгаас одоо метагеномитик цуглууллаа. Полибил гидролизүүлэгч ферментийн ДНК код шиг одоо нэмэгдүүлгийн тул degenerate primes-ийг тохиож одоо энэ үүнд хэрэгсэн байгаа. Дараа нь болохоор Amplicon-ийн colic-species-ийг одоо хувилаа. Chip neutron-ийн substrate болон ашиглаад equal hydrate-ийг ашиглан байна. Тэгээд түүнчлээд одоо эрэг колон дифференти substrate болгоод капролат буюу пиэти нано бөмбөсийг нано бөмбөсөөр ашиглаж чадсан. Дараа нь болохоор тухайн бир гидролитийн идэвхжилтэй 7 ферментиг тухайн юмнээс ядаж авсан. Тэгээд дараа нь болохоор ижил төстэй байдлыг харуулсан тул одоо филогенетик модель байгуулсан байна. Тэгээд pH-д ферментүүд нь ингэж хаяалгаж гарч ирээд түүнд хадгалагдсан серонин, аспирин, гистидин одоо гурвал болон ята бета гидролизийг агуулсан. Бас протеиг холбох хэсгийг одоо хэд хэдэн амин хүчлүүд нь одоо pH-д ферментүүдээс олдсон байна. Дараа нь болохоор pH-л чиг болон pH-7-ийн одоо итгэхийг үзүүлж байна. Агуулсан. За тусгаар гэсэн ферментүүдийг одоо итгэхийг шалгахын тулд эхлээд тэдгээрийн ЭКГ-ийг хэлэлцүүлээд MAC томографик аргаар одоо ашиглаад цэвэрлүүлсэн. Дараа нь хураа судлаач болохоор амон ПТ фильмийн янз бүрийн урлагийн төлөв гидролийн чанарыг ингээд тусад үзсэн байна. Тэгээд PHS3 болон PHS7-ийн пирамид нь болохоор 80 градус хүртэл одоо температур гидролизийн хурд нь илүү хурдан явж байна. Ажиглагдсан. За ингэж. Тэгээд тэр тухайн PHS7 болохоор энэ хэзээ 200 артх байрлалаар илүү үргэлж олон идэх үүн одоо юу үүн нөлөө үзүүлж байна. Тэр тэгээд PHS7-ийн хэл 200 арыг фенил алинаар орлуулад төвчлэн чинь болохоор PHS 3D ингээд бууж одоо төвшин одоо PHS 3 хүртэл ингээд буурсан гэж үтсэн. За тэгээд бидний яг зориод байгаа тэр PHS 7 одоо үтсэн яг ямар хөө байдлаар болсон нэг бишээ мэдгдсэн гэхээр одоо аль бидэг гидролизаг гэх одоо PHS 7 болохоор тэгээд одоо пирамидын тас бүтсэн нь болохоор тэр харжсэн каноник сирен аспирин кистик каталит гурал нэг байсан нэр одоо энэ нь тэр юм болохоор очно болохоор гурлыг хүчсэд орсон. Тэгээд
Энийг ами хүчлэлтийн 210 бол каталит хийхэд чухал ач холбогдолтой. Өөр пигментийн хамтлах ацыг ингээд нарийнсан түүний хурдны төлөв болох PET-ийг одоо илтгэвчлэн А задлах идэвхжил нь илүү нэмэгдсэн. За дараа нь болохоор энэ LCC гэх крем төсөө явуулж байгаа. Энэ болохоор 2PHS-ийн болохоор зөвхөн яг ингээ яг удаа тийм гомцор задлаж байгаа тийм пигментэд биш. Өмнө зөндөө олон пигментүүд гарч ирсэн. Тэр нудаас LCC пигмент нь болохоор PHS-ийнтэй илүү нөгөө бүтэц зүгээрээ илүү ойрлцсан болохоор LCC-тэй хацуулаа яваад шүү. За тэгээд PHS-ийн дэх ямар одоо амин хүчлийн үлдэн PHS-ийн холбоох задлах чадварт нөлөөлөх байгаа нь одоо хаалхан PHS плюстэй молекул залгах туршилтыг хийж байгаа юм. Тэгээд үр дүн бол шууд ALS пигментийг төстэй байсан. За тэгвэл тэр манай тэр пигмент байна гэхээр удаан үр дүн PHS хэрхэн боёо PHS-ийн болжрийг задлаад байгаа юм бэ гэж асуулсан юм. А бидний яриад байгаа PHS хэрхэн зурдгийг зурагтай харуулж байна. За судлаач болохоор нэг цагийн турш одоо гурван сэлгэрсэн хоёр тухайн молекулыг 0.65-аас 4.2-аар болж нэмэгдсэн одоо PHS ферментийн хувьцааг залгуулж үр дүн болохыг харуулсан. Тэгээд PET задралын одоо түвшинд 1 грамм PET 0.6 грамм одоо нэгэн төрлийн ферментийг олсон гэж үтсэн. За тэгээд PET film одоо тэр залаа ба тэр PHS-ийн пигмент нь одоо яа задлаа тий задлаад яг тийм физик болон хими ямар хөшлөлт гадаг байх бас судалсан байна. Ингээд тэр интерферометр гэдэг багтыг шатсан. Мөн тэр LCD-г бас харьцуулж байна тийм болохгүй юм. Тэгээд А зүгээр дээр болохоор LCD пигмент, Б зүгээр дээр PHS пигмент гарч байна. Тэгээд CD болохоор тэр ингээд интерферометр багчаар нэг цагийн дотор үзэхэд ST хүн надад жоохон барцаг хэсэг ажиглагдсан байна. Дээр нь тэгээд EF нь болохоор 16 цагийн дараа ферфилм ингээд явагцаар байхад илүү ингээд том том нүхнүүд үүсгэсэн. Тэгээд судлаачид 16 цагаас хойш үзээд надад фильм удаан үргэлж төсөн надад нүчлэл нь улам ураад байна гэж дүгнэлсэн байгаа. За миний ярьсан бүх зүйлийг ингээд сайн хэмжээний гэсэн үгнүүдийг дүгнэлт ярихад одоо өрнөх тус дижмент фермерийг төрөл зүйн ДНГ илрүүлэх чадварчтай. Гамин тусчлал PHS-ийн нэг комплекс гэмүүдийг илрүүлсэн. Тэгээд PHS-ийн гэж нэрлэгдэх төрлийн зүйн нэг нь заавал бүгэмэл хэрэглэдэг бүрэн одоо амраах тийм пэйж фермерийг татах татсаг юм шиг үнэтэй хэрэгцээ. Тэгээд юу юм болсон? PHS-ийн болохоор зөвхөн хайрлах шах хэмжээний нэмэлт эрчим хүч шаардахгүй шаардахгүйгээр PHS-ийг одоо PHS-ийг задлах тийм чадвартай. Үүнээс гадна улт байлаа бол нөөц төвчлийг бага ялдаг бол чадвартай гэж хэлсэн. Тэгээд ерөнхийдөө PHS-ийн нэг фреймдик PHS-ийг гидролитик процессд ашиглан PHS-ийг саналгаа хэн боловсруулах илүү тогтцтой мөн төвлөлд ялгуулах хин бага гарна гэж үзсэн байгаа. Анхаарал хандсан. За.